Монгол улсын хурлын гишүүн мөнх цэцэг тэргүүтэй төлөөлөгчд саяхан нэгдсэн үндэсний байгууллагын төвд байранд Монголын үндэсний бичиг өв уламжил соёлын талаарх үзэглэн гаргаж амжилттай зохион байгуулсан явдалд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс баяр хүргье. Энэ бол Монгол бичиг, Монгол өв соёлыг дэлхийн нийтэд сурчлах чухал арга хэмжээ болсон гэж нэгдсэн үндэсний байгууллагын удирдлагууд оролцогч зохион байгуулагч нар дүгнэлсэн байлээ. Тэгэхээр мөнх цэцэг гишүүндээ, эрхэм гишүүн Гомбалдоогийн мөнх цэцэгт баяр хүргье.